Сайн бацхан хүүхдүүд ээ. Өнөөдрийн хичээл эхлэхэд бэлэн болсон байна. Та бүхэн маань Монгол хэлний сурагчид хичээлийн дэвтэр үзэг харандаа гэдэг хичээлийн хэрэгслүүдэд бэлтгэсэн байгаа хаа. За хичээлээ эхлэхийн өмнө багш нь бяцхан зүйлийг та нартайгаа хамтарч хийе гэж бодлоо. За багшны ийм нарийн амсартай шил байна. Тэгэхээр энэ шил рүү энэ өргөн амсартай шилнээс энэ усыг багш нь хийх гэтэл асгах гээд байх юм. Тэгэхээр хүүхдүүдээ юу хэрэгжүүл асгахгүй хийж чадах вэ? Та нар багштай туслаач. За. Үүнийг асгахгүй хийхийн тулд багш нь энийг ашиглана. Энэ юу вэ хүүхдүүдээ? Та нар нэрийг нь мэдвгүй. Хэрэгжүүлж үзсэн үү та нар? Энэ бол юулүр. За багш нь юулүрийг ашиглаад усаа асгалгүйгээр хийж чадлаа. Тэгэхээр хүүхдүүдээ нэг савнаас нөгөө сав руу хийх энэ үйлийг юулэх гэж нэрлэдэг юм шүү. За, асгалгүйгээр юулж чадлаа. Тэгвэл хүүхдүүдээ бас зөвхөн ус болон шингэн зүйл биш ийм хуурай, үүрмэг зүйлсийг ч гэсэн нэг савнаас нөгөө сав руу юулэхдээ асгахгүй тулд юулүр ашиглаж болно. За, багш нь харуулъя. За, багш нь юулүрийг ашиглаад асгахгүйгээр хийж чадлаа. За, тэгвэл та бүхэнд гарын доор юулүр байхгүй байвал хүүхдүүдээ бас үүнийг ашиглаад нэг савнаас нөгөө сав руу гэхдээ хуурай үүрмэг зүйлсийг тийм ээ асгахгүйгээр юулж болох нэ. Багш нь харуулъя. За, ингээд багш нь асгалгүйгээр нэг савнаас нөгөө сав руу юулж чадлаа. Тэгэхээр юуны тухай ярилцсан бэ сая бид? Юулүр химээх энэ хэрэгслийг яаж хэрэглэх вэ? Юунд хэрэглэх вэ гэдэг тухай ярилцлаа. За, юулүр гэд хэлдэг хүүхдүүд ээ. Юулүр. Юулүрийг ер нь юугаар хийдэг юм бол? Юулүрийг төмрөөр, хунцраар, шилээр гих мэт чинь янз бүрийн материалаар хийнэ. А химжээний хувьд жижиг том янз бүр байна. Багш нь сая бүр цаасыг ч хүртэл юулүр болгон ашиглалаа шүү дээ. За тэгэхээр юулүр гэдэг энэхүү хэрэгсэлтэй танилцсан учраас юулүр гэдэг үгэ тод хэлээд үздэй хүүхдүүд ээ. Юулүр. Юулүр. Энэхүү үгийн ихэнд ямар аваа сонсогдож байна? За, үгийг багш нь байрлуулсан байна. Тэгэхээр ихэнд сонсогдож байгаа авиаг нь тод хэлээ бүгдээрээ юулүр, юу, юу, юулүр, юу. Багшаагаа дагаад авиагаа хэлээрээ юу, юулүр, юу. Уруул царвааж хэлэгдэж байгааг сайн ажиглаарай. Юу, юу. Авиан дуудлагаа сонсоод хүүхдүүдээ авиагаа зөв дуудаарай. Юу. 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 Бид одоо авиагаа дуудаж сурсан учраас яах ёстой вэ хүүхдүүдээ? Оо, энэ хүү юу авиаг тэмдэглэдэг? Дарамт үсгтэйгээ танилцах ёстой. Багш нь дэлгэцэнд дарамт үсгийг харуулж байна. Дарамт том юу үсэг, дармал жижиг, юу үсэг. Үсгээ дахин уншия. Дармал том, юу үсэг, дармал жижиг, юу үсэг. Юу үсэг хүүхдүүдээ юу та төстэй харагдаж байна вэ? Төсөөлөн бодоорой. Юу үсэг маань юу та төстэй харагдаж байна хүүхдүүдээ? Багш нь 10-ын тоог харуулж байна. Яаж юу үсэгтэй адилхан болох вэ хүүхдүүдээ? Өө, дундуур нь хөндлөн зураас хийчихвэл юу үсгтэй маань тун төстэй болж байна. За, юу аваа тэмдэглэдэг юу үсгтэйгээ танилцсан учраас одоо бүгдээрээ юу үсэг орсон үгээ уншиж сурая. Багш самбарт үгсийг байрлуулсан байна. Багш нь эхлээд уншия. Анхааралтай сайн сонсоорой.
Yum. Yum java. Yunding. Yo. Ayong. Ayotang. Ayol. Ayor. Ayosh. Yu. Юулэх, юулүр. За, эдгээр үгсийг ажиглаарай хүүхдүүдээ. Юу үсэг маань эхний багнанд дандаа гээгүүлэгчийн өмнө тохиолдож байна. А, харин хоёр дахь багнанд уу гişгийн өмнө тохиолдож байна. Гурав дахь багнанд мөн адилхан уу гişгийн өмнө юу үсэг маань бичигдсэн байна. Харин дөрөв дахь багнанд юу үсэг маань уу үсгийн өмнө бичигдсэн байна. За, дахин хамтдаа унши. Юм. Юм жава. Юндэн. Ё. Аюун. Аюутан. Аюул. Аюур. Аюш. Ю. Юулэх. Юулүр. За, хүүхдүүдээ утгыг нь ярилцъя. Юм. Ямар нэгэн юм авах. Тодорхойгүй байна, тийм ээ. Ээж дэлгүүрээс юм авав. Ээж янз бүрийн зүйлсийг авсан байгаа. Юм авав. Тодорхойгүй зүйлсийг илэрхийлж байна. Юм жав. Том үсгээр хэлсэн учраас энэ хүний нэр. Юндэн. Мөн том үсгээр хэлсэн учраас хүний нэр байна. Юу. Энэ юу вэ гэсэн асуух үг байна. Аюун. Аюун ухаан. Аюун бэлэг гэсэн холбоо үүсгэж болж байна. Аюутан. Аюутан сурагч, аюутан залуус. Аюул. Аюултай, хортой, хөнөөлтэй, аюул осол гэсэн утгатай. Аюур. Том үсгээр хэлсэн учраас энэ хүний нэр. Аюуш. Мөн адилхан хүний нэр. Юулэх. За, багшин сая тайлбарлаж гисэн нэг савнаас нөгөө сав руу альва зүйлсийг хийхийг юулэх гэж хэлдэг ээ гэж. За, юулүр. За, юулэхтэй ашигласан хэрэгслийг юулүр гэж нэрлэдэг болохыг бид сая туршиж үзсэн. За, бие даагад уншаарай хүмүүд ээ. За, одоо хүүхдүүдээ юу үсэг орсон үгэн уншиж сурлаа. Одоо бид яах ёстой вэ? Юу үсгээ бичиж сурах ёстой. Юу үсэг маань ямар зурлагаас бүтэж байна? Зурлагуудыг хэрхэн зөв холбож байгааг бичлэгээс хараарай. Бичмэл том юу үсэг, бичмэл жижиг юу үсэг. Дахин давтан уншия. Бичмэл том юу үсэг, бичмэл жижиг юу үсэг. Бичмэл жижиг юу үсэг маань богино шулуун, хөндлөн богино зураас, зөөн дугуй төрсөөс бүтэж байгаа. Харин бичмэл том юу үсэг маань ташуу зураас эхлэлтэй, гогцоо төгсгөлтэй урт шулуун, хөндлөн богино шулуун, том зөвөн дугуй гэсэн зорилгоудаас бүтэж байгаа. Одоо багш нь юу үсгээ самбарт бичиж үзүүлээ. Та нар маань сайтар ажиглаад дараа нь тэмдэгтээ бичнэ. Богино шулуун зурлаг. Хөндлөн богино шулуун. Зөвөн дугуй. Зорилгоудаа хэрхэн холбож байгааг хүүхдүүд та нар сайтар ажиглаарай.
богино шулуу, хөндлөн богино шулуу, зовн дугуй. За тэмдэгтэй бичээрэй хүүхдүүдээ. Богино шулуу, хөндлөн шулуу, зовн дугуй. А бичмэл том юу гэсгээ бичээ. Ташуу зураас эхлэлтэй, гогцоо төгсгөлтэй, урт шулуун, хөндлөн богино зураас том зовн дугуй. Ташуу зураас эхлэлтэй, гогцоо төгсгөлтэй, урт шулуун, хөндлөн богино зураас том зовн дугуй. За тэмдэгтэй дэвчээрэй. За бичмэл юу үсэг орсон үг бичээ. Үсэг хоорондын холболтоо сайн ажиглаарай хүүхдүүдээ. За зовн дугуй төрсөө бүтэн тойроод дараагийн хэсгийн холбоос явж байна. Юу? Лэх. Юу лэх гэсэн? Үгийг багш нь бичлээ. Юулах гэдэг маань юу гэсэн утгатай үг лээ? Нэг савнаас нөгөө сав руу аливаа зүйлийг хийх үйлийг юулах гэж хэлдэг байгаа. За харин одоо бүгдээрээ өгүүлбэр бичээ хүүхдүүдээ. За эхлээд багшийнхаа бичгийг анхааралтай ажиглаад уншаарай. Thank you.
юмжир сүү юулв гэсэн өгүүлбэр бичлээ. За дэвтэртээ цэвэр нэмбай бичээрэй. Дэлгэцэнд анхаарлаа хандуулъя. За, дэлгэцэнд өгөгдөж байгаа зургийг нэрлэрэй хүүхдүүдээ. Энэ юу вэ? Энэ бол малгай байна, тийм ээ? Энэ малгайг юу гэж нэрлэдгийг та нар мэдэх үү? Оо, ийм хэлбэртэй хийцтэй малгайг юудын гэж нэрлэдэг? Энэ юу вэ? Энэ юудын. За, энэхүү малгайг юудын малгай гэж нэрлэдэг. Мөн та нарын өмсдөг малгайтай цамцыг юудынтэй цамц гэж нэрлэх нь ч бий. За, самбарт анхаарлаа хандуулаарай хүүхдүүд ээ. За, багш нь энэ шүлгийг уншиж өгье. Томоогүй жаал томдсон малгайтай. Өмссөн малгай нь өөрийн нэртэй. Нэр нь юу вэ? За, энэ томоогүй гэж сахилгагүй бичсэн жаал томдсон, өөртөө томдсон малгай өмссөн байна. За, энэ малгай нь өөрийн гэсэн нэртэй. Тэр нэр нь юу юм бол хүүхдүүд ээ? За, сая бидний нэрлсэн юудын байх нэ. За, дахин уншия. Томоогүй жаал томдсон малгайтай. Өмссөн малгай нь өөрийн нэртэй. Нэр нь юудын? За, бие даагад уншаарай хүүхдүүд ээ. За, сайн байна. Дэлгэцэнд анхаарлаа хандуулъя. За, дэлгэцэнд өгөгдсөн шүлгийг хамтдаа уншия. Юу вэ? Ээжээ, аваа, энэ юу вэ? Эмээ, өвөө, тэр юу вэ? Юу вэ? Юу вэ? Гэд асуух болгонд юм бүхний учрыг ойлгуулсан анхны багш аав минь юм. Эхний багш ээж минь юм. Дахин хамтдаа уншия хүүхдүүд ээ. Юу вэ? Ээжээ, аваа, энэ юу вэ? Эмээ, өвөө, тэр юу вэ? Юу вэ? Юу вэ? Гэд асуух болгонд юм бүхний учрыг ойлгуулсан анхны багш аав минь юм. Эхний багш ээж минь юм. За, хүүхдүүд та нар юм болгоныг л таних мэдхийг хүсдэг шүү дээ. Энэ юу вэ? Яагаад юм байгаа? Тэр юу вэ гээл ээжээсээ, ааваасаа, эмээ өвөө ах эгч нараасаа байн асууж байдаг. Ингэж асууж байх нь ч зөв. Маш сайн. Ингэж ээж ааваасаа байн асууж юм бүхний учрыг олж ойлгож мэдж байгаарэ. Тэгэхээр бүгдээрээ энэ шүлгээ цээжлэе. Тэжээр уншихыг хичээгээрэй. Багш нь уншиж өгье. Дагаад уншаарай. Юу вэ? Ээжээ, аваа, энэ юу вэ? Эмээ, өвөө, тэр юу вэ? Юу вэ? Юу вэ гэд асуух болгонд юм бүхний учрыг ойлгуулсан анхны багш аав минь юм. Эхний багш ээж минь юм. За, хөдөлгөөнтэйгээр дахин уншия. Юу вэ?
Ээжээ. Аваа. Энэ юу вэ? Эмээ. Өвөө. Тэр юу вэ? Юу вэ? Юу вэ гэд асуух болгонд юм бүхний учрыг ойлгуулсан анхны багш аав минь юм. Эхний багш ээж минь юм. За, хөдөлгөөнтэйгээр шүлгээ тогтоож уншаараа хүүхдүүд ээ. Өнөөдрийн хичээл ингээд өндөрлөж байна. Дараагийн хичээлээр дахин уулзтлаа. Баяртай. Гэрийн даалгавраа тэмдэглээрэй. Өгөгдсөн үгэнд үсэг нүхэж өгүүлбэр бүтээгээрэй. Сурах бичгийнхээ 120 дугаар хуудсыг сайтар уншаарай. Сайн бацхан хүүхдүүдээ өнөөдрийн хүн ба орчин хичээлээ эхлүүлье. За, өнөөдөр хэдэн сарын хэдний өдөр вэ? 4 сарын 13. 4 сарын дараа хэдэн сар болох вэ? 5 сар. 5 сарын дараа 6 сар болно. 6 сард ямар баяр болдог лээ? За, нэг мэдчлэг үзье бүгдээрээ. Бүх хүүхдүүдэд их үрсэн баярын мэнд хүргэе. Ээжтэй баярын мэнд хүргэе. Хүүхдийн эрхийг дээдлэе. Хүүхдүүд гэр бүлтэй жагсаатай. Бичлэгт юуны тухай гарч байна? Зөвхөн хүүхдүүд та бүхний хамгийн дуртай баяр их үрсэн баяр. Их үрсэн баяр 6 сарын 1-нд болตก. Ямар үйлрэлт болตก лээ? Зөвтэй. Зуны үйлрэлт болตก. Зуны үйлрэлт өөр ямар ямар баяр болตก вэ? За, дараах бичлэгийг үзье. Наадамж эхлэв дээ. Унга чим нуртын цутэм ороолоорой. Харин би хасааж мундаг эрх юм байна. Тэндээс таатахгүй. Барилда мөн чирүүхэн өрсөлдөөтэй үлжиж байна да. За, баруун хөлийг авлаа, гүрдээ давлаа. Ардын хөвсгөлийн... Бичлэгт үндэсний их баяр наадмын тухай гарч байна. Үндэсний их баяр наадам буюу бид нар наадам гэж нэрлэдэг. 7 сарын 11-нд болตก. Эдгээр баярууд нь хүүхдүүд та бүхний зуны амралтаар болдог тийм ээ. Эдгээр баярууд нь ямар үйлрэлт болдог лээ? Зуны үйлрэлт. Харин зуны амралт дуусаад ямар баяр болох вэ? Сарын 1 буюу хичээлийн шинэ жилийн нээлтийн баяр ямар үйлрэлт болдог вэ? Тийм ээ, намрын үйлрэлт бол. Сурагчид та бүхэн хичээлдээ баяр хөөртэйгээр ирлээ. Хичээлдээ суралцаж
эрдэм номоо сурсаар. Дараа нь ямар ямар баярууд болдог вүлээ? Зүйтэй улс тунхагласны баяр, Чингис хааны мэндэлсэн өдөр, шинэ жил гэд олон баярууд баг. Үргэвчлээсээ бэлэг өгсөн Амбала, дэлтэн тула, үнэг чон бүгд байсан Шинэ жилд дуртай хүүхдүүдээ тиймээ гэр бүлээрээ хамт олноороо хамгийн сайхан тэмдэглэдэг баяруудын нэг. Шинэ жил ямар үйлрэлт болдог вэ? Өвлийн үйлрэлт. Шинэ жилийн дараа бас ямар баяр болдог вэ? Бодороо хүүхдүүдээ. Тийм ээ. Монголчууд бидний өргөн тэмдэглэдэг хамгийн дуртай, хамгийн сайхан баяруудын нэг бол цагаан сар. Цагаан сар ямар үйлрэлт болдог вэ? Хаврын үйлрэл. За бид баяр тэмдэглэлт өдрүүдтэй ярилцлаа. Мөн эдгээр баярууд нь ямар ямар үйлрэлт болдог тухай ярилцлаа. Үйлрэлүүдийнхаа нэрийг унши бүгдээрээ. Хавар, зун, намар, өвөл. Хэдэн үйлрэл байна? Дөрвөн үйлрэл. Өөрөөр хэлэх юм бол жилийн дөрвөн үйлрэл. Сургуучгийн хуудас 53-ыг харъя бүгдээрээ. За, бидний ярилцсан жилийн дөрвөн үйлрэл, үйлрэлүүдийн нэрийг загвараар харуулсан байна. Танилцъя бүгдээрээ. За, жилийн дөрвөн үйлрэл. Хавар, зун, намар, өвөл. Өнгүүдээр мөн ялгсан байна дөрвөн үйлрэлээ. Дөрвөн үйлрэлийг зургаар илэрхийлсэн байна. За, зургуудыг ажиглая. Нэг гэсэн дугаартай зургийг ажиглаарай. Айлын зургийг дүрсэлсэн байна. Мөн модны зураг байна. Өөр зүйтэй гэрийн ард хашаа харагдаж байна. Мөн уул, үүл, газарч юу харагдаж байна уу? Цас. За, тэгвэл модыг ажиглая бүгдээрээ. Мод сагсааж ургасан байна уу? Өтгөн саглахаар ургасан байна уу? Үгүй ээ. Тэгвэл энэ яаж байна уу? Нахиалж эхэлж байна. Мод нахиалж эхэлж байгаа юм байна. За, цасыг ажиглая бүгдээрээ. Ов тов цоохор харагдаж байна. Тэгвэл энэ ямар үйлрэл байна уу? Хаврын үйлрэл. За, хоёрдугаар зургийг ажиглая. Хаврын үйлрэлд мод өтгөн саглагар ургаагүй байсан. Харин хоёрдугаар зурагт мод өтгөн саглагар ургасан байна. За, газрыг ажиглая. Битүү, ногоон, өвс ургасан байна. Өвс ургамал ургасан. Тэгэхээр ямар үйлрэл байна уу? Зуны үйлрэл. Гуравдугаар зургийг ажиглая. Бидний ажигласан өтгөн саглагар ургасан ногоон мод маань одоо ямар өнгөтэй болж вэ? Зүйтэй, шар өнгөтэй. Яагаад вэ? Тийм ээ. Навчис хатаж шарлсан мөн унаж эхэлсэн байна. Газрын өнгийг ажиглая. Шар өнгөтэй байна. Энэ ямар үйлрэл лээ? Зүйтэй, намрын үйлрэл. Дөрөвдүгээр зургийг ажиглая. Бидний ажигласан модны зургийг хэрхэн зурж бутсан байна? Зүйтэй, цагаан цас нь дарагдсан байна. Мөн навчис нь унаж байхгүй болсон байна. Харин газрын зураг. Зүйтэй, битүү цасаар бүрхэгдсэн. Мөн цас орж байгааг зургалжээ. За, бүгдээрээ дөрвөн үйлрэлийн онцлогийг зураг дээр ярилцлаа. Харин одоо нийгэмчлэгийг сонирхъя.
эхний хэсэгт голын мөс хайлж урсаж эхэлж байсан. Энэ нь хаврын үлрэл тийм ээ. Мод нахиалж эхэлж байна. Голын мөс хайлж ов тов цохор мөн уулын оройгоор цас ов тов цохор харагдаж байна. За газрыг ажиглахад мөн өвс ногоо ургаж эхэлж байна. За дараагийн бичлэгт. Өвс ногоо ургаж байгаль дэлхий ногоон өнгөрч имсэн. Цэцгэс дэлгэрсэн харагдаж байна. Дараагийн бичлэгт намрын үлрэлийг зургалсан байсан. Байгаль дэлхий шар өнгөтэй харагдаж байсан. Модны навчис шарлаж, хатаж, унаж байсан тийм ээ. Дараагийн бичлэгт өвлийн улирлыг харуулсан байсан. Өвлийн улирал, байгаль, амьтдыг зургалсан байсан. Өвл мөн цас орж байгаа харагдсан. Энд дөрвөн улирлыг зургалсан, улирлын онцлогийг харуулсан зургууд харагдаж байна. Харин бидний өнөөдрийн ярилцах сэдэв бол улирал бидний амьдралд. Дөрвөн улирлаас хамаарад бидний амьдралд ямар өөрчлөлтүүд гардаг юм бэ? Тухайлбал хүний ажил хөдөлмөрт. Харин хүүхдүүд та нарын ажил хөдөлмөр болох хичээл, тоглоом зэргүүд нь яаж өөрчлөгдөж өгдөг гэдгийг ярилцъя. Дэлгэцэнд харуулсан зургуудыг ажиглаараа хүүхдүүдээ. Эхний зурагт хүүхдүүд чаргаар гулгаж байна. Ямар өлтрөлд цан чаргаар гулгаж цас мөсөн дээр тоглодог үлээ. Зүйтэй өвлийн үлрэлт. Дараагийн зурагт найз нь хоёр хөөрхөн ишиг тэмэрсэн зураг ахуулсан байх юм. Хаврын үлрэлт мал төллөж нялх төлөд бойддаг. Хүүхдүүд хаврын үлрэлт төл малла маллаж мөн төл малтайгаа тоглодог. Учир нь сайхан төрсөн төл мал нь хотондоо өмчдөг байх. За дараагийн зурагт зүйтэй зуны үйлрэл харагдаж байна. Хүүхдүүд цэвэр агаарт гарч байгалийн сайханд найзуудтайгаа тоглож байна. За сүүлийн зурагт бяцхан хүү юу хийж байна вэ? Зүйтэй хатаж шарлаж унсан навчнуудыг түгээд бүтээл хийж байна. Ярилцсан сэдвийнхээ хүрээнд бүгдээрээ нэгэн тоглоом тоглоё. Эвлүүлдэг тоглоом гэж ойлгож болно. Самбарт энэ хэсгийг дөрөв хуваасан байна. Дөрөв хуваагаад энд жижиг загвар зургуудыг харуулсан. Загвар зургуудыг хараад багштай аль үлрэл вэ гэдгийг хэлж өгөөрэй. Бидний бичлэгт үдсэнчлэн цас хайлж цасан дороос яргүй цэцгэлсэн байна. Тэгэхээр энэ ямар үлрэл ах вэ? Хаврын үлрэл. За энэ юуны зураг вэ? Зүйтэй. Борооны төслүүдийг багшин зургалсан байна. Бороо аль үлрэлд хамгийн их ордог вэ? Зуны үлрэлд хамгийн их ордог. Тэгвэл энэ хэсэгт бүгдээрээ зуны тухай ярилцгаая. За энэ зураг. Шарлсан навч. Навчс аль үлрэлд хатаж шарладаг вэ? Намрын үлрэлт тэгвэл энэ хэсэгт бүгдээрээ намрын тухай ярилцгаана. Дараагийн хэсэгт цасан ширхгийг төрсөлсөн байна. Өвөл хамгийн их цас ордог. Тэгвэл энэ хэсэгт бүгдээрээ өвлийн тухай ярилцгаана. Дөрөв үлрэлт ямар ямар баярууд болдог тухай ярилцсан. Тэгвэл бүгдээрээ баярууд дамун улирлуудынх нь харгалзах
газар байрлуулъя. За багш нь ингэж байрлуулчих. Хаврын үлрэлт шинэ жил болตก. Тэм хөөхтөдөө. Үгүй, хаврын үлрэлт шинэ жил болตกгүй л болตก, тийм ээ. За тэгвэл эргүүлээ. Хаврын үлрэлт. За хатаг барьсан хүүгийн зураг байх юм. Энд ямар баяр вэ? Зүйтэй. Цагаан сар хүн бүхэн золгож мэдлдэг. Тэгвэл энэ хаврын үлрэлт болдог баяр учраас бид зөв эвлүүлжээ. За бүгдээрээ шалгая. Бороо их ордог үлрэлт зун зун үндэснийх баяр наадам болдог. Зөв байна. За навчис шаралсан намрын үлрэлт 9 сарын 1-ний хичээлийн шинэ жилийн нээлтийн баяр. Цас их ордог үлрэлт өвөл шинэ жил болตก. Тэгвэл мөн тоглоом дээрээ эдгээр тоглодог тоглоомуудаа зөв байрлуулъя. За ажиглалын бүгдээрээ хаврын үлрэлт навцсаар бүтээлх хийдэг. Тэм хөвгтүүдээ үгүй байна. За тэгвэл ингээд харъя. Хаврын үлрэлт цан чаргаар их голгодог. Үгүй. За тэгвэл ингээд харъя. Хаврын үлрэлт мал төллөж хүүхдүүд бид төл малтайгаа тоглодог. Зүйтэй үнэн байна. За бусад үлрэлүүдийнхаа тоглоомыг бүгдээрээ шалгая. За зүүн бид байгалийн сайханд гарч агаар салхинд гарч найзуудтайгаа тоглодог. Тийм ээ зөв. За намар хатсан навцуудаар олон төрлийн сонирхолтой бүтээл хийдэг. Зөв. Өвөл цас мөсөн дээр цан чаргаар голгож тоглодог. За тоглоомод зөв эвлүүлжээ. Бүгдээрээ улирлуудаас хамаарч мөн хувцаа тохируулж өмсдөг. Та нарын өмсдөг хувцснуудаас зөвхөн гутлыг сонгоод эрэлцээ. Багш нь энд та нарын өмсдөг гутлуудын зургийг сонгож байрлуулсан байгаа. За тэгвэл эдгээр гутлуудын зургийг улирлуудаа мөн зөв харгалзуул. Хаврын үлрэлт бид хөнгөн, нимгэн сандал өмсдөг. Тэм хөвгтүүдээ үгүй, тэгвэл даарна тийм ээ. За тэгвэл хаврын үлрэлт бид хавар намрын ботинг, пүүз зэрэгээ сонгож өмсдөг. Тийм билүү? Тийм ээ, зөв байна. За тэгвэл дараагийн зургийг харъя. Зуны үлрэлт бид хөнгөн, нимгэн гутал сандалаа сонгож өмсдөг. За намар хавар намрын ботинкны зураг харагдаж байна. Тэм хөвгтүүдээ. Тийм ээ, зөв байна. Харин өвөл зузаан, дулаан, өстэй гутлуудаа сонгож өмсдөг. Зөв байна. За тэгвэл бүгдээрээ хамтран улиралдаа тохируулж эдгээр сонголтуудыг хийлээ. Бүтэр үлрэлүүдийнхээ онцлогийг ямар үлрэлт, ямар баяр болдог билээ? За ямар тоглоомоор их тоглодог билээ? Хувцаа хэрхэн тохируулж өмсөх вэ? Зэргээр ярилцлаа. Одоо сурччгийн хуудас 54-ийн дасгалуудыг ажиллая. За дасгал 1. Хаврын үлрэл ямар онцлогтой вэ? Асуулт зохиож ярилцаарай гэж. За хаврын үлрэлийн онцлогийг харуулсан зургийг үзүүлсэн байна. Зургийг ажиглаад гэр бүлийнхнээс нэгэн асуултыг асуугаарай. Дараа нь дасгал 2. Зурагт нэр өгч ярилцаарай. Өгүүлбэрийг нөхөөрэй гэж. Зургийг ажиглаад 2 өгүүлбэрт өгүүдийг зөв нөхөж бичнэ. За харандаагаа аваад номон дээр зөв нөхөж бичээрэй. Бидний өнөөдрийн хичээлээр ярилцсан хавар, зун, намар, өвөл эдгээр үлрэлүүдийг жилийн 4 үлрэл хэмээн нэрлэдэг байх нь үлрэлүүд нь бидний амьдралд хэрхэн нөлөөлдөг вэ? Тогломоо хэрхэн сонгож тоглодог вэ?
хувцаг хэрхэн сонгож өмсдөг вэ зэргийг ярилцлаа. Чи өөрөө хэдэн сарын хэдэн төрсөн бэ? Төрсөн сар өдрөө бодоорой. За энэ төрсөн сар өдөр нь ямар өдрөл юм болоо? Мэдж байгаа юу? Сайн байна. Хэрвээ мэдхгүй бол гэр бүлийнхнээс асууж мэдээрэй. Сар өдрөө бичнэ 4 сарын 13. Сэдвээр улирал бидний амьдралд. За улирлуудаа бүгдээрээ нэрлэж бичсэн. Тэгвэл улирлуудынхаа дарааллыг загвараар илэрхийлье. Хаврын улирлын дараа зун, зуны улирлын дараа намар, намрын улирлын дараа өвөл, өвлийн улирлын дараа хавар. Одоо хаврын улирлын дараа яах юм бол дахин зуны улирал эхэлнэ. Ингээд дөрвөн улирал маань ээлжилдэг учраас эргэх дөрвөн улирал хэмээн нэрлэх нь ч бий. Одоо хаврын улирал болж байгаа. Тэгэхээр хүүхдүүдээ хаврын салхи хавирга нефт гэдэг үг байдаг. Энэ үгийн утга нь хавар дулаарч байгаа боловч хит нэмгэн хувцлаж болохгүй. Тийм учраас хаврын улиралд ч гэсэн хувцас зөв тохируулж дулаан хувцалж байгаараа хүүхдүүдээ энэ та бүхний эрүүл мэндэд ч хэрэгтэй юм. Өөрийнхөө төрсөн сар өдрийг хэлсэн мөн энэ нь ямар үйлдэл вэ гэдгийг мэдэж байгаа. Хэрвээ мэдхгүй бол гэр бүлийнхээ гишүүдээс асуугаараа гэсэн. Тэгэхээр энэ загвар тохируулан нөхөж бичээрэй хүүхдүүдээ. Би сарын өнд төрсөн хэдэн сар юм бэ? Тоогоор бичнэ. Хэдний өдөр юм бэ? Тоогоор бичнэ. Тэгээд энэ төрсөн сар өдөр нь ямар үйлдэл юм бэ гэдгээ бичнэ. Өнөөдрийн хичээлдээ өтөвтэй оролцсон хүүхдүүдэд баярлалаа. Гэрийн даалгавраагийн. За, сургачгийн дасгал 3, дасгал 4. Дасгалуудын зургийг дэлгэцэнд харуулсан байна. Мөн өөрийнхөө төрсөн сар өдрийг мэддэг болсон. Ямар үйлрэл төрснөө мэддэг болсон. Өөрийнхөө төрсөн үйлрэлийн зургийг зурж будаарай. 3. Гэр бүлийнхнийхээ төрсөн үйлрэлийг мэдээрэй.